Нэг удаа тоглоод, за яг тухайн үедээ хэмжээний мөнгө хожичлоо гэж бодъё. Тухайн яг мөчид маш их хэмжээний допамин буюу энгийн үед мэдэрдгээс хэд дахин илүү допамин ялгарна. Бид нар нэг удаа насаараа амтгүй хоол идэж байгаад нэг удаа маш амттай хоол идсэн юм шиг мэдрэмжийг авдаг гэсэн үг байхгүй юу. Тэгэнгүүт тэр сэтгэл хөдлөлтөд холилдсон тэр дурсамж хүний тэр тархинд шингээд, тэр дурсамж үүсээд дараа дараагийн удаа тэрийгээ дахин нөгөө тоглох, хийх сэдлийг өгөөд ингээд эндээс ахуулаад цаашаа донтох эмгэг үүсэх боломжтой эрсдэлтэй байдаг гэсэн үг. Яг мөрийцөх дон буюу бол олон улсын өвчний 10 дугаар ангиллын дагуу бид бол F63.0 буюу мөрийцөх дон гэдэг кодоор кодолж эмчилж байгаа. За тэгээ сүүлийн 2 жилийн тоо баримтыг үзэх юм бол 2024 онд 36 байсан. А 2000 одоогийн байдлаар 11 сарын 12 сарын эх хүртэл тоогоор бол 65 эмчлүүлэгч хэвтэн эмчлүүлээд байгаа. А гэхдээ энэ тоо хэдий бага юм шиг сонсогдоод байгаа ч гэсэн яг үнэндээ яг энэ мөрийцөх дон буюу яг энэ өөрийнхөө яг мөрийцөх донгийн шалтгаанаар тусламж үйлчилгээ авдаг хүмүүс нэгдүгээрт бага. Хоёрдугаарт одоо хавсарсан эмгэгтэй, жишээлбэл архины эмгэгтэй ч юм уу F10 гэдэг кодоор кодлогдоод, тэрний цаана бас мөрийцөх донгийн асуудал давхар явж байдаг гэсэн үг. Иймэрхүү учраас яг энэ тоо баримт нь хэдий бага юм шиг байгаа ч гэсэн цаад талд нь бол үүнээс хамаагүй олон хүн байгаа гэдгийг бол ер нь бол хэлж чадна гэсэн үг. Ер нь одоо нэг удаа тоглоод, одоо мөрийцөө тоглоод үргэлжлүүлээд донтох эрсдэл ер нь хэр их вэ тийм ээ? За ер нь бол байдаг. Яг хөө мэдээж хувь хүнийхээ <clears throat> одоо хэв шинжээс болон за одоо нэг префронтал кортекс гэж нэрлэдэг юм даа, бидний туханы хэсэгт шийдвэр гаргалтын төв гэж байгаа. За тэр төвийн одоо хэр хөгжил сайтай байна гэдгээс бас хамаараад янз янзын олон шалтгаан байгаа. Эдгээрээс хамаараад тухайн хүн нэг удаа тоглоод ч донтох эрсдэлт үүсч болно. Яагаад гэхээр донтох эмгэг гэдэг бол өөрөө бидний шагнал буюу reward систем, урамшууллын системийн оролцоотой явагддаг допамин гэдэг дааврын оролцоотой үүсдэг эмгэг. А гэтэл яагаад гэхээр бид нар нэг удаа тоглоод, за яг тухайн үедээ хэмжээний мөнгө хожичлоо гэж бодъё. Тухайн яг мөчид маш их хэмжээний допамин буюу энгийн үед мэдэрдгээс хэд дахин илүү допамин ялгарна. Бид нар нэг удаа насаараа амтгүй хоол идэж байгаад нэг удаа маш амттай хоол идсэн юм шиг мэдрэмжийг авдаг гэсэн үг байхгүй юу. Тэгэнгүүт тэр сэтгэл хөдлөлтөд холилдсон тэр дурсамж хүний тэр тархинд шингээд, тэр дурсамж үүсээд дараа дараагийн удаа тэрийгээ дахин нөгөө тоглох, хийх сэдлийг өгөөд ингээд эндээс ахуулаад цаашаа донтох эмгэг үүсэх боломжтой эрсдэлтэй байдаг гэсэн үг. Одоо яг ийм одоо хүнтэй гэр бүлтэй гишүүн нь тий гэр бүлийн гишүүн нь ийм оноштой ч юм уу эсвэл өөрөө ингээ гарах гарч чадахгүй байгаа ийм хүмүүст ямар зөвлөгөө өгөх вэ? За ийм хүмүүст бол хамгийн эхлээд өөрийгөө өвчтөй гэдгээ хүлээн зөвшөөрөөрэй л гэж хэлдэг. Мөрийцөх дон, за ер нь бол бүх төрлийн донтох эмгэг аль нь ч байсан хамгийн эхлээд өөрийгөө донтох өвчтөй юм а, би донтох эмгэгтэй гэдгээ л хүлээн зөвшөөрөхөд оршиж байдаг. Тухайн хүн өөрийгөө хүлээн зөвшөөрж байж эмчилгээ үйлчилгээний чанар маш сайн байдаг. Яагаад гэвэл донтох эмгэгийн гол эмчилгээ нь бол сэтгэл засал эмчилгээ. А гэтэл сэтгэл засал эмчилгээ хэнд үр дүн өгдөггүй гэхээр зөвхөн өөрийгөө өөрчилье гэж бодсон, энэ эмгэгээс салъя гэж бодсон, би үнэхээр өвчтөй гэдгээ хүлээн зөвшөөрсөн хүмүүст л энэ эмчилгээ үр дүн өгдөг. А тэрнээс биш одоо гэр бүл нь нэг хүнийг шахаад те, за чи одоо донтолтой чи очиод эмчлүүл гэх тэгэнгүүт тэр хүн өөрөө дургүй ирээд ямар ч сайн сэтгэл засал дээр очисон ер нь бол эдгэрэхгүй. Тухайн хүн өөрийгөө өвчтөй донтох эмгэгтэй гэдгээ хүлээн зөвшөөрөөд тэрнийхээ эсрэг тууштай тэмцэл хийж чадах юм бол энэ өөрөө засрах боломжтой эмгэг гэж үздэг байхгүй юу?.